Монгол комменти бидгээ бүж ах нарт энэ хүү захиа очих өдрийн мэндийг хүргье. Бидний дотны анд оюутан ангийн найз Сүхбатын маань хорвоод амьдрах хугацаа 20 минутаар хэмжигдэж байгаа учраас сайхан сэтгэлтэй монголчуудын тусламжийн гараа сунгахыг уриалж байгаа юм а. Сүхбат маань өдгөө 25 настай бөгөөд Чонжу хотын Чимбүк их сургуульд програм хангамжийн инженер мэрэгчлэр сурч байгаа 2 дугаар курсын оюут юм а. Сайхан сэтгэлт найз маань удамчдын цэв вирустэй байсан бөгөөд удамжинд байсан жаахан муурын зулцгийг хүүтэнд өгчнө гэж өрөвдөн гэрте аваачид тэжээснээс болж муурнаас халдвар авчээ. Цэв вирусын өрөвсөл болж үсрэхийлэн 14 хоногийн дотор өмнөөс элэг нь устж одоогоор элэгнийх нь 80% устчихжээ. 20% нь ажиллаж байгаа бөгөөд яаралтай донор болж элэг шилжүүлэн суулгах хагалгаанд орох шаардлагатай болж байгаа юм а. Бидний найз Монголдо байх хугацаанд графикийн чиглэлээр телевизийн салбарт олон үр бүтээлтэй ажлыг хийж байсан чадварлаг залуу боловсон хүчний нэг юм а. Төвний мөрөөдлөн сургуулийн амжилтад төгсөөд мэрэгчлэрээ их орондоо ажиллах бөгөөд бидний найзын энэ мөрөөдлийг нь биелүүлэх боломжийг хэлэг шилжүүлэн суулгах хагалгаа хийхэд 100 сая вон буюу Монгол мөнгөөр 170 сая төгрөг шаардлагатай байна. Амьдрах хоног хугацаа цаг минутаар тоологдож оюутан найзад маань туслахыг хүсвэл түүний ээж оюун цэцгийн хаан банкны данс солонгос тухаас ийм данснуудаар хандив өгөхийг сайхан сэтгэлд монголчуудаас хүсэж байна. 9423 7279 гэсэн утасны дугаарыг бичиж ирүүлсэн юм байна. Тэгэхээр энэ зург нь ийм болчих чи ийм залуу байж тээ өгнө. Тэгээ зүгээр одоо явж байгаа удамчлалд нэг муурын зулцэг байхаар нь хөлдөө өгчих юм байна гэж бодоод аваад гэртээ авчиад тижээдсэн чинь муурын зулцгаас халдвар аваад элэгнийх нь 80% устцсан. Бодож болгоомор л юм байна шүү манайхаа. Тэгээд энэ зург хөрөг тэр бүх зүйлийг нь бас хавсаргаад ирүүлсэн байсан. Энэ тэр солонгосын имлгүүдийнх нь шинжилгээний хариу юм шиг байна. Би мэдэхгүй юм уу энэ хил усыг нь мэдэхгүй болохоор одоо мэдэхгүй. Тэгээд шаардлагатай гэсэн бүх бичгүүрэмтийг нь хавсаргасан гэсэн байсан. Бодвол одоо тэр имлэг эрүүл мэндийн байгууллагын хэн тэр шинжилгээ юмнууд байдаг байлгүй. Тэгээ бас одоо бас л төвхтөө нөхцөл байдал нэг сайхан залууд орж тээ.